20 жил өнгөрсөн гэхэд итгэмээргүй юм аа. Чи эцгийгээ он баярт нь хүргэж өгөх үү? Аав байгаагүй бол бид хэзээ ч энд ирэхгүй байсан. 1996 оны энэ өдөр дэлхий мөхлийн аимшигт аюулаас зүгтэж чадлаа. Чиний эцэг миний мэдэх хамгийн зоригтой хүн байсан. Бид бүгд л хайртай хүмүүсээ алдсан. Гэхдээ энэ бүхний золиосонд бид илүү аюулгүй дэлхийн ертөнцийг бүтээж чадах технологиг гаргаж авч чадсан. Бид хамтдаа зогсож байж л энэ аимшигтай аюулаас амьд гарч чадна. Бидэнд бэлдэх 20 жилийн хугацаа байсан. Бурхан минь. Түн аймаар туухалаа. Тэд ч бэлдэж чадсан. Тэд яагаад хашгираад байгаа юм бол? Ашиглаж байгаа юм шээ. Тэд баяраа тэмдэглэж байна. Буцаад ирж байна. Өөрийн гэсэн тат хүчтэй юм байна. Өөдөө хайсан чулуу өөрийн толгой дээр гэж. Бид сандрах ёстой үсттэй. Тийм ээ. Бид бүхий л амьдралаа энэ мөчтөө нүүр тулах гэж зориулсан. Атлантын далай дээр газарч байна гинэ. Аль хэсэгт нь? Тэр чигт нь. Эрх чөлөөнийхөө төлөө Тэдэнд хэн гэдгийг үзүүлээрэй. ямар тач найзууд болохгүйг л мэдэж байна. Бид тэдэнд дэлхийг эзлэх боломжгүй харуулна. Дэлхий нэгдэх болно. Бүх хүлгүүд буцаарай. Өөрсдийгөө бэлдэх хангалттай хугацаа байсан. Бид доош унж байна. Гэхдээ бидэнд боломж гарсангүй. Өмнө нь ч бас гараагүй. Бид бүхэл бүтэн нэг үеийнхнийг энэ тулаанд ялахын тулд бэлдсэн. Бид ямар ч үнээр хамаагүй ялахын тулд нэг нэгнээ золиослсон. Тиймээс бид эцсийн хүртэл тэмцэнэ. Өнөөдөр 7 дугаар сарын 4-ний өдөр тэдэнд галт наадам үзүүлэх цаг боллоо. Тэсэрэ! Тэд чухал газруудыг байлж байна.